Би бол Монгол туурагтан наадам 3 4 хоног үргэлжлэн. Энэ бол Монгол улсын ёс жаяг. Бид нар дүрмээ дагана, мэдээж хэрэг. Монгол хүн болж төрсөн бол юунаас ч айх хэрэггүй. Газар дээрээ байгаа цагт бид нар тэнгэрийн сүлдтэй хар туугаа мандуулсан цэрэг эрс зоригтой. Би бол Монгол зуустай мэдээж хэрэг чонын хямартай дайсан болгонтойгоо тулах юм бол маягтай зальтай бас үнэг шиг заримдаа бас баавгай шиг арслан шиг бар шиг мэдээж хэрэг ууртай. Догшин худард миний дотор буусан байна. Миний сүнс Монгол улсын хөх тэнгэрт мөргөсөн байна. Энэ бол би чадах зүйлээ чаддаг, мэдээж хэрэг чадахгүй бол ухарч байгаа сураад ирдэг. Энэ бол би Монгол морьдын хийморь, түргэн бас хурдан, хүчтэй бас удаан, давшилж байгаа хурдаараа дийлдэхгүй. Би бол монгол хүн, морин дэлэн дээрээ Монгол үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн, Монгол бүхийн бэр чадал үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн, монгол хүний сурах харваа үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн, Алан гоо эхийн сургаал шиг багцалсан сум шиг байх болно Монгол улс тийм. Хэний ч өмнө урд нь гарна мэдээж хэрэг би. Энэ бол миний сахиус догшин хуудагт би бол мэдээж хэрэг хийх зүйлээ хийсэн. Энэ бол миний дуу. Би бол монгол морьдоороо бахархана мэдээж хэрэг монгол бөхөөрөө бахархана нум сумаараа бас бахарх. Энэ бол монгол шагаа харваа. Энэ бүхэн бид нарт байна. Бид нар байгаа зүйлээ алдаж болохгүй. Монгол хүн бол монголоо шүү. Монгол хүн бол монголоо даг. Монгол хүн бол монгол бай. Монгол байвал монгол бай. Би бол монгол хүн. Морин дэлэн дээрээ монгол үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн. Монгол бүхийн бэр чадал үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн. Монгол хүний сурах харваа үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн. Алан гоо эхийн сургаал шиг багцалсан сум шиг байх болно Монгол улс тийм бол Монгол тийм болохоор монголоороо бахархана. Монгол ёс жаяа хамгийн түрүүнд гэдгийг би санасан. Хийморь минь сэрсэн. Одоо цагт өөрийнхөөрөө байна. Мэдээж хэрэг дайснууд минь дайраад ирвэл ухрахгүй туулна. Дайсан олуулаа байвал би айдаггүй, харин хаана байна гэж асуудаг. Цангаж цангаж байвал би агнаж эхэлдэг. Эхлээд хавханд оруулан дараа нь жилж эхэлнэ. Тамал зарчлаач устгаж эхэлнэ. Айсан дайсан ухарч үлдсэн нь үхэн, бид харин уухай гэж хашгирч зогсноо. Би бол монгол хүн, морин дэлэн дээрээ монгол үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн, монгол бүхийн бэр чадал үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн, монгол хүний сурах харваа үнэхээр гайхалтай. Би бол монгол хүн. Алан гоо эхийн сургаал шиг багцалсан сум шиг байх болно Монгол улс тийм.